Итгэлийн хичээ миний асуулт 2 дугаар Петр номын 1-р бүлэгт байгаа юм. 2 дугаар Петр ном энэ нь Филемон номоос хойш байгаа. Тэнд бид 2 дугаар Петр номыг олох болно. 2 дугаар Петр номын 1-р бүлгийн 5 дугаар ишлэл тийм үү? За. Энд яг энэ хүү шалтгааны улмаас та нар бүхий л хичээл зүтгэлээр итгэл дээрээ сайн чанар дээрээ мэдлэг дээрээ өөрийгөө захирахыг, өөрийгөө захирахүй дээрээ төвчээр дээрээ итгэл сүсхийг нэмэ гэсэн байна. Миний асуулт итгэлийн хичээ энд өөрийгөө захирахүй гэдэг нь ямар утгаар орсон байна вэ? Энэ нь төвчээр гэдэгтээ ямар хамаатай юм бэ гэдгийг мэдгэсэн юм. За 5 дугаар ишлэлд юу гэж хэлсэн байна? Яг энэ хүү шалтгааны улмаас та нар бүхий л хичээл зүтгэлээр энд бид нарыг бурхан чанарыг хуваалцагч нар болохыг хэлж байгаа юм. Гэхдээ бүгдээрээ эхлээд 3 дугаар ишлэлээс уншицгаая. Алдар ба давуу чанараараа биднийг дуудсан түүний жинхэнэ мэдлэгээр дамжин бурхан хүч нь бидэнд ам болоод итгэл сүсэгт энэ нь эзэн Есүс Христос евангелийг хэлж байгаа юм. Хамаатай бүхнийг сойрхсон. Үүгээр тэр бидэнд үнэтэй бөгөөд гайхамшигт амлалтуудаа сойрхов. Ингэснээр та нар энэ дэлхийд тачаалаар байх ялзарлаас ангижирснаар бурхан чанарыг хуваалцагч нар болох юм. Бурханы амлалтууд эзэн Есүс Христээр дамжуулан бид нар энэ бурхан чанарын хуваалцагч нар болж байгаа юм. Энэ нь ч үний юм. Ариун сүнс бидний амьдрал, бидний зүрх рүү ирэхэд бид бурханы оршихуйг дотроо мэдэрдэг. Ингэснээр бид нар бурханы чанарыг хуваалцагч нар болж байгаа юм. Энд ингэснээр та нар энэ дэлхийд тачаалаа байх ялзарлаас ангижирснаар гэсэн байна. Энэ нь бид нар нүглээсээ салдаа гэсэн үг юм. Ингэх юм бол та нар бүхий л хичээл зүтгэлээр гэдэг нь та нар хичээцгээе гэж хэлж байна. Ингээд итгэл дээрээ сайн чанар дээрээ мэдлэгийг гэсэн байна. Нэгсэндээ итгэл дээрээ сайн чанарыг нэмээ гэж байна. Энэ итгэл гэдэг нь эзэн Есүс Христийн евангелид итгэхийг хэлж байгаа юм. Энэ сайн чанар нь мэдлэг юм. Мэдлэг гэдэг нь эзний сургаалыг таньж мэдхийг хэлж байна. Тэгээд энэ мэдлэг дээр өөрийгөө захирахыг нэмээ гэсэн байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид нар итгэлтэй баттай байх ёстой юм. Бид нар өөрсдийнхөө итгэдэг зүйлд баттай зогсож чадахыг энд хэлж байгаа юм. Ингээд өөрийгөө захирахуй дээрээ төвчээрийг нэмээ. Тэгээд энэ үүний дараа төвчээр гэдэг нь бид нар төвчээртэйгээр хүлээхийг хэлж байгаа юм. Эзний бидэнд өгсөн амлалтыг санаад тэгээд түүний биелэлд бид нар төвчээртэйгээр хүлээх ёстой юм. Ингээд өөрийгөө захирахгүй төвчээр нь итгэл сүсгийг гэсэн байна. Итгэл сүсэг энэ нь хайр юм. Энэ итгэл сүсэг нь ах дүүсийн инэрлэл нь хайрыг гэсэн байна. Энэ бүх зүйл нь бидний сүнслэг амьдралд хамаатай юм. Бид нар эдгээр мөн чанарыг өөртөө шингээж эхлэх юм бол энэ ёс суртахууны сайн зан чанаруудыг өөртөө шингээж эхлэх юм бол бид нар үр жимсээ гаргаж эхэлдэг. Энд эдгээрийг тоожж нэрлсэн байна. Гэхдээ энэ бүхнийг бид нар итгэлтэй болсон тэр мөчөөсөө эхлэн өөртөө шингээж эхэлдэг. Ариун сүнсний бэлэг авяасыг хүлээн авснаар бид нар өөрсдийгөө өөрчилж нүглээсээ саалж хайр инэрлээр дүүрэн болж итгэлтэй болж баяр хөөрөөр дүүрэн болж бурханд итгэдэг, бурханыг итгэн хүлээдэг, мэдлэгийг олж авахыг мэтчлэн энийг бид нар эзний дотор олж авдаг. Энэ бүх зүйлд эзэн рүү иргсэн итгэгч бүхэн олж авдаг. Тэгээд эцэс нь энд хайр гэсэн байна. Энэ хайр гэдэг нь нүгэл үлдэхгүй байхыг хэлж байгаа юм. Энэ нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн сүнслэг амьдралдаа хүрч чадах хамгийн дээд зүйл юм. Хэрвээ бүх зүрх сэтгэлээрээ эзэнд эргэх юм бол, бүх зүрх сэтгэлээ эзэнд нээх юм бол эдгээр зан чанарыг хүртэж чаддаг. Энд тоожж хэлсэн байна. Энэ ах дүүсэг инэрл гэх мэт эдгээр нь ишлэл 8 та нарт нэмэгцээр байвал энэ нь эзэн Есүс Христийг мань мэдхэд та нарыг ашиггүй үржимсгүй байлгахгүй гэсэн байна. Эдгээр нь юу гэсэн үг вэ гэхээр энэ зан чанаруудыг энэ бурхны бидэнд өгдөг энэ сайн зан чанаруудыг өөртөө шингээж авах юм бол үүнийг гэхдээ бурхан бидэнд түүнд итгэснээр түүнд итгэн тавьснаар өгдөг. Тэгэх юм бол бид нар зөвхөн урагшаан хичээсэн төгс төлөвлөлт төрхийг хичээсэн хүмүүс болох юм. Бидэнд муу бодол гэж байхгүй, муу үлсийг үйлддэггүй. Бид харин ч ухаантай, ойр орчинд анхаарсан зөв
төгс үйлдвэрлэлөө хичээсэн хүмүүс болох юм. Бид сүнслэг амьдралдаа ялтан төрхийг хичээсэн, Бурхныг хэрхэн баярлуулахаа гэдгээ бодсон. Биднийг зөвхт явсан учраас Бурхны өгсөн сүнслэг бидлэг авьяасаар түүнд хэрхэн үйлчлэхээ гэдгээ тунгаасан хүмүүс болох юм.